Эргэмцэг бахархал найз хүрэл чулуундаа хүний ертөнцөд ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж алс холын Чех улс руу эрхэм сайхан бахархал найздаа Сэв найзаас нь гэсэн хүндэтгэлийг зориулахаар залгаж байгаа. Амьдралын найз чамдаа алтан дэлхийд ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндээ байна уу? Байн сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Хүрэл чулуун мөн үү? Баярлалаа. Оо, тийм ээ. За, хүрэл чулуундаа өнөөдрийн энэ онцгой өдрөөр өнгөт ертөнцөд хүмүүн биеийг олон мэндэлсэн хүндэтээ сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе. За, баярлалаа. Өөрөө чи бас найдсан надад мэнд хүргэж. Оо, за, өнөөдөр өртөөл нь дахин дараа жилд нь одоо мэндчилж байгаа юм байна. За, ажил үйлс нь дэлгэр сайхан байна уу та? Оо, ажил төрөл тэлтганаад л шүү. За, аяны алтан шар зам ерөөл дүүрэн. Оо, дүүрэн дүүрэн. Чиний ажил төрөл тавлаг сайхан. Маш сайхан байна. Ажил үйлс ёстой маш сайн дэлгэр сайхан байна. Тэгээд өнөөдөр бас ойн мэндийг одоо дэвшүүлье. Дэлгэр сайхан сэтгэлийн цацад мэндчилгээг өргөн бариад хоёлоо ч одоо тэгвэл дараа жилээ учран золгож байгаа юм байна. Сайхан байна. Тэгээд танд өнөөдрийн энэ онцгой өдрөөр эрхэм сайхан чи аавын хайраас бүрэлдэн мэндэлж хүмүүн зээг олон мэндэлсэн баяр өдрийн мэндийг хүргэж төрсөн өдрийн мэндийг төгс төгөлдөр дүүрэн бүхэнтэй аяны алтан шар зам нь үргэлж өлзийн өрөөл байхын мэндийг өргөн дэвшүүлье. За, уламжлал болсон мэндчилгээ ирж байна. Уламжлал ёсоор хэнээс ирсэн болов уу гэж бодож байна. За, найзын гэр бүлээс нь ирсэн. Энэ жил одоо сайн мэдэхгүй байна даа. За, өссөн биеийн эрүүл эрхэлсэн ажилдаа манлайлж, асаасан галынхан дөл дандаа бадамлан дүрэлзэж, амьдрах орчин аз жаргал амжилт бүтээлээр халигж байг бас цалгаж байг. Таван сайхан заяан тэгширч, есөн цагаан хөлс нь биелэж, 10 цагаан буянан дэлгэрч, аз жаргалын хураа аяны алтан шар зам нь өлзий байх ерөөл найзыг минь өмнөхөд түшиж байх болтугай. Амьдралын минь найз минь амин хайртай бахархал минь амьдралд дүүргэх жавхаан минь чамтай л нөхөрлөдөгтөө чамтай л хамтдаа байдагтаа хан цэнгэр уршланд би хамгаас эрхэм бахархалтай байдаг шүү. Анд минь аяны алтан шар зам ерөөлөөр дүүрэн зуузаа холбож амьдралын эрхэмлэл бахархалдаа энэхэн насандаа чамтайгаан ханиж эрхэм сайхан амьдралын нөхөд гэж явдагтаа маш ихээр бахархалдаг шүү. Эрхэм сайхан найзын минь санасан бүхэн санаачлан бүтэж бодсон бүхэн богц дүүрэн бялхаж байхын дэлгэр сайхан ерөөлийг өргөж энэ сайхан амьдралынх нь заяа зам мөчмөр дүүрэн байж амьдрал гэр бүл нь аз жаргалаар дүүрэн байхыг ерөөж төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Чи миний амьдралын анд шүү гэж хүндэтгэсэн найз Сэ байсан гэсэн хүндэтгэл ирсэн байна. Аа, манай чиндээ. За, тэгээд за хамтдаа байгаа найзаас нь найздаа хайртай шүү. Дандаа бахархаж явдаг шүү гээд энэ сайхан цацад мэндчилгээг танд минь зориулж байна. Тэгээд мэдээж уламжлал ёсоор бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа. Эрхэм сайхан найздаа зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг сонсъё. За, хамттайгаа нөхөрлөө одоо Европын чиг улсад ирээд одоо ингээд 3 дахь жилдээ орж байна. Тэгээд ямар ч байсан танилцсанаас хойш ер нь үргэлж би биенийгээ дэмжиж явдаг найздаа бас баярлалаа. Одоо найзтайгаа бас хамт тээвэр хийгээд миний ард ингээд толинд харагдаад явж байна. Тэгээд удахгүй одоо бид хоёр Герман улсад яваад тэгээд Бельги улс руу орох явж байна. Тэгээд Бельги улсад очиад цэвэрлдээд баярлалаа гээд найздаа цэвэрье гэж хэлье да. За, тэгэлгүй яах вэ? Хүмүүний амьдралын хамгийн гоё хүндэтгэл хүн найзаар минь намайг таньдаа гэж гэдэг. Тэгвэл найзтай байна гэдэг амьдралын жавхаа бахархал бас түшиг тулгуур болсон сэтгэл зүйтэй, заяа төвтэй, андтай байна гэдэг бол сайхан. Тэгээд энэ сайхан торгон мөчид танд нэгэн сайхан дууг найзаас нь хүндэтгэн зориулсан байна шүү. Тэгээд бид хоёр одоо хамтдаа тээвэрт явж байна. Бас өнөөдөр бол одоо баяраа сайхан найзтайгаа тэмдэглэнэ л гээд бичиж байна. Тэгэхээр сайхан сэтгэлийн цацал, сайхан сэтгэлийн үзүүр шар дос байдгаа. Тэгээ нэгэн сайхан дууг танд минь зориулсан байна шүү. Чи бол миний амьдралын анд шүү гэж зориулсан байна. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой та. За, тэгээ. За, үгийн дээдээр ерөөе. Үргэлж жаргаж яваарай анд минь. Сэтгэлийн дээдээр ерөөе. Санасан бүхэн чинь бэлэг. Харсан тэнгэр нэвэж, даасан тэнгэр нь түшиг, үелсэн одон үргэлж хиймортой. Үеийн үед жаргаж явахын ерөөлийг дэлгэр сэтгэлд дүүрэн жавхаа. Найз минь чамдаа ерөөе. Хайртай шүү. Хангар бахархал амьдралын найз. Шиг цацарч явхад минь намайг түшсэн найзууд минь намар шиг гуниж суухад минь нулимсарчсан андууд минь. Нэгэн үеийг илээж түүх болно, нэр нэгтээ дуудуулж домог болно. Нэгэн цагийн хүрдэнд буян хураагч нэн эртний үлгэр шиг жаргал өчнэ. Үүрийн гэгээ шиг явхад минь үнэмжээр ханилсан найзууд минь үер шиг эрчилж алдуурхад минь үг шиг шуурсан андууд минь. Нэгэн үеийг илээж түүх болно, нэр нэгтээ дуудуулж домог болно. Нэгэн цагийн хүрдэн буян хурааж нэн эртний үлгэр шиг жаргал бичнэ. Инээж явахдаа миний найз ирж яваа зовлон хөөгчихдөг юм. Ивэж хайрлахдаа миний анд ирнэ мохсон зоригийг хурцалчихдаг юм. Ассан гал шиг миний найз амьдрал хөвөрсөн онцог билээ. Аяа миний журмын анд атгасан шагай шиг хиймэр яваарай. Дуулж суухдаа миний найз дурсамж хөврөөж жаргал авчирдаг юм. Наргиж хөөрөхдөө миний найз нар мандааж сэтгэл цэлмээдэг юм. Амжилттай явахдаа миний найз аз жаргалыг бусдад бэлэглэдэг юм. Уулзан учрахдаа миний найз уужмын хорвоод гэгээ нэмдэг юм аа. Ассан гал шиг миний анд амьдрал хөвөрсөн онцог билээ. Аяа миний журмын минь анд атгасан шагай шиг хиймэр яваарай. Амьдралын анд чамаараа бахархаж гоёж амьдрал дандаа дүүрэн явдаг шүү андаа. Жаахан гунигтай явхад минь жаргал бэлэглэдэг найзууд минь уул шиг дүнсийж суухад минь ухаарал хайрлсан андууд минь. Нэгэн үеийг илээж түүх болно, нэр нэгтээ дуудуулж домог болно. Нэгэн цагийн хүрдэн буян хурааж нэн эртний үлгэр шиг жаргал бичнэ. Нэгэн үеийг илээж түүх болно, нэр нэгтээ дуудуулж домог болно. Нэгэн цагийн хүрдэн буян хурааж нэн эртний үлгэр шиг жаргал бичнэ. За дандаа аз жаргал амжилт бүтээлээр халигд салгид сансандаа урд сарвайснаа атгаж яваарай. Мөнх хүсийн орчлонгийн мөч бүхнийг хожиж мөрөөдөл хүслээ биелүүлэн мөнхөд дэлгэрэн мандаж яваарай. Аяны алтан шар зам тань үргэлж өлзий ерөөл байх болтугай. Хэзээ ч мартахааргүй дурсамж дүүрэн сайхан тэмдэглээрэй та. Баяртай. За баярлалаа. Танай насанд бас аялын өндөр амжилт хүсье. Найздаа бас хайртай шүү. За гэлээ. Гэлээ танд. За сайхан баярлалаа. Энэ алтан шар зам нь өлзий байг. Амжилт хүсье өнөөдрийн ажил үйлсэд нь. За. За, сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн барьсан эрхэмсэг бахархал хангар сайхан найзад нь ичээ аавдаа хайртай бүхэндээ холын Чех улсаас дандаа бас сэтгэлийн цацал өргөн барьж байдаг эрхэм сайхан бахархал найзад нь бас нарт ертөнцийн тэгш дүүрэн бүхнийг амьдрал гэр бүл хайртай бүхэнд нь хүндэтгэн ерөөн хүсье. Сансан давар сарвас наатахад сар нарны ертөнцийн хамаг л сайн сайхан бүхэн дүүрэн бүхнээр мэлдийж эрхэмсэг сайхан амьдралын дүнсийг хаан харьхан ус шиг өөдөө дээшээ байлга болтугай.